ажилчдаа бэлдэхгүй бол зүгээр гаднаас ажил хүч авдаг хэвээрэл байна. Тэгэхээр Монголын мэрэгжлийн боловсролтой залуучуудаа бэлдэж байж гаднаас авч байгаа энэ ажилчдынхаа тоог бууруулнаа. Ийх олон шийд гаргаж байгаа. Гарын үсэг зурж байгаа. Энэ болгоны ард яг өөрийнхөө толгоогоор л хариуцсан шүү дээ. Тэгэхээр би хариуцлагатай байх хэрэгтэй. За 16 цагаас өнөөдөр гурван талд гэрээ хэлцлийн одоо эхэлтэй байгаа. 16 цагаас за энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг нэмэх ийм асуудал байгаа. Одоо үйлдвэрчний эвлэл за мөн ажил олгогч нартайгаа ярьж хагаад хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 240 сая төгрөг хүргэлээ. За сайн байна уу? За энэ 7 хоног манай яамны хөдөлмөрийн яамны хувьд маш ажиллаар буталсан ийм 7 хоног байлаа. За энэ 7 хоногийн хамгийн чухал үйл явдал бол энэ 7 хоногийн гэхгүй ойрын 2-3 жилийн хамгийн том үйл явдал боллоо. Цалин үйлсний доод хэмжээг бид нэр 240 сая төгрөг хүрдлээ 25%-аар нэмлээ. За энийг би бас олон том дард иргэдтэй бас тодорхой товч ямар ашиглалттай юм хэлж зүйтэй юм байна. Тэгэд өндөр цалинтай улсууд, дунд цалин, өндөр цалинтай улсууд цалин үйлсний доод хэмжээ авч байгаа, хамгийн бага цалин авч байгаа, одоо ядар зовж байгаа ард иргэдэд энэ буруу ойлголт өгөөд байна л да. Тэгэхээр энэ чинь үнэхээр ард түмэнд хэрэгтэй. Нийт яг сая гаруй хүн одоо ажил хийж байгаа. За үүнээс 4 буюу 40 гаруй мянган, 42-3 мянган хүний хувь заяа багхгүй юу? Тэгэхээр бид өнөөдөр нэг зүйл ярьдаг шүү дээ. Монгол хүний ажлын үнэлэмжийг бид дээшлүүлъя гэж. Тэгэхээр яг одоогийн байдлаар ерөөсө цагийн үсэг 70 цент байгаа байхгүй юу? 70 цент. Энэ бол ер нь дэлхийд бол хамгийн бага байгаа. Тэгэхээр Монгол хүний ажлын үнэлэмжийг дээшлүүлэхэд бол зөвхөн хамгийн энгийн хэрэгсэл ажил бол бид өнөөдөр ажлын үнэлсний доод хэмжээг, хөдөлмөрийн үнэлсний доод хэмжээг нэмсээ. За нэмсэн нэмэх нь бас нэг ямар ач холбогдолтой гэвэл за ажлынхаа үнэлэмжийг нэмчлээ. За бүрэн тэтгэврийн доод хэмжээ 230 сая төгрөг байгаа. 230 сая төгрөг тэтгэврт авч байгаа хүн байна. Ажил хийе гэсэн сайхан 90 дээрээ байгаа залуу хүн 102 сая төгрөг авч байна. Эн чим нөгөө ажил хийе гэсэн 90 жилийн дараа байгаа байхгүй. Тэгэхээр ямар ч байсан тэтгэврээс ажил хийж байгаа хүн тэтгэврээс илүү цалин авч байгаа гэдэг нь бид үүгээрээ баталж өгч байгаа. Одоо 240 сая төгрөг болчихж байгаа. За нөгөө талаар бас нэг чухал зүйл хэлэх ёстой. Тэр нь яг л одоо хөдөлмөрийн үнэлсний доод хэмжээ тед нугалсан одоо торгуул гэж яриад байгаа. Торгуул нэг л замын цагдааг нь бусад торгуул өдр 9 сарын нэгнээс зөрчлийн хувь үйлчлээд эхэлнэ. Хөдөлмөрийн үнэлсний доод хэмжээ гэсэн ийм ойлголт байхгүй болж байгаа шүү дээ. Тед нугалснаар торгон моргон торгуулын нэгж гэдэг ийм зүйлтэй болж байгаа. Тэргээр явна. Хөдөлмөрийн үнэлсний доод хэмжээг нэмснээр би манай яам бол Монголын дотоодын хөдөлмөрийн зах зээлийг хамгаалах нэг чухал алхам болж байгаа. Яагаад гэвэл гаднаас ажил хүч оруулж байгаа компаниудад эдийн засгийн хөшөөрөг болж байгаа байхгүй юу? Хөдөлмөрийн үнэлсний доод хэмжээг хоёр дахин нугалж хөдөлмөрлөлийг дэмжих санд мөнгө тушаад байна. Тэрийг бид бас жоохон босгын нэмж өгж байгаа. Үүгээрээ бид дотоодын хөдөлмөрийн зах зээлийг хамгаалж байгаа. Гадны ажилч давгүй ш. Одоо би ч Монгол залуучуудаа ажлын байраар хангах гэдэг ш. Одоо олон залуучууд одоо ажил хайж явж байна. Дотоодын компаниуд гаднаас хятад барилгын ажилч юм шиг ядаж Монгол залуучуудыг ажилуулъя. Мэргэжилтэй, боловсролтой залуучуудыг л ажилуулах хэрэгтэй. Ерөөсөө л ийм зүйл байгаа. Тэгэхэд энэ бол ард түмэнд үнэхээр хэрэгтэй зүйл ээ. Тэгээ 240 сая төгрөг одоо ажил олгогч эзэдэд бүс бизнес компани захирлуудад хүндрэлтэй гэдэг байгаа. Гэхдээ үнэхээр бизнес хийж байгаа л бол хамгийн багаар цалинж байгаа хүмүүстэй нэг хитэн цаас нэмээд өгчих байх чадaltaй байх хэрэгтэй шүү дээ. Монголчууд бид асар их түүхтэй, агуу их түүх байна. За ирээдүй бас бидний их байгаа. Тэгээ Монгол залуучуудаа бид ажилтаа орлоготой байхын төлөө, за монголчуудаа бид бас сэтгэл ханамжтай байхын төлөө бас ингээд ажиллаж байна. Эдийн засгийн хүндрэлтэй хямралтай байна гэж. За хамгийн гол нь эрх барьж байгаа манай нам дотроо өв нэгдэлтэй байх шаардлагатай байна. За аль аль намд олигархууд байдаг нэ. Олигархуудын толгилцоонд ард иргэд л охирж байна. Би үүнийг л хэлмээр байна. Бас манай намын олон түмэн одоо олон мянган гишүүд дэмжигчид бас намайг өвнөгдөлтэй байгаасаа гэж бодож байна. Ер нь бол энэ улс төрийн намууд энэ бизнесээс хол байх хэрэгтэй. Бизнесмэнүүд төрд орж ирээд үнэхээр бас энэ бас нэг төрийн ажлыг гацааж яах гэж би хувьдаа харж байгаа. Тэгээд том том эдийн засгийн бизнесийн төслүүд аль хэдийн явчих байлаа. Би бол энэ мега төслүүд яваасаа гэж боддتي. А түүний цаана олон мянган монгол залуучууд ажлын байртай болноо. Тэгээд төсөл болгон улс төржөөд эхлэхээр миний хувьд бол бас санаа зовд юм аа. Тэгээд цаана бол олон мянган монгол хүн ажлын байртай болох ёстой. Гэхдээ
Монгол улсын хөдөлмөрийн яамнаас хэрэгжүүлж байгаа төсөл арга хэмжээнүүдэд бид бас их хүргэж байгаа. Энэ жилийнх бол нэг онцлогтой. Бүх мэдээлэлээ бид ил тод нээлттэй явуулж байгаа. Одоо залуучуудын хөдөлмөрлөлтөд зээл олгодог байсан хөнгөлөлттэй зэл тэрийг хүмүүс мэддэггүй байсан байна. Маш их одоо залуучуудын төсөл ирж байна. 35-аас дээш насныхан бид энэ жилийнх бол онцлогтой. Бас үнэхээр шаардлагатай улсуудад зарим нь одоо босохгүйгээр санхүүгийн дэмжлэг үзүүлсэн байгаа. Айн гэхдээ бол тодорхой шалгууртай байгаа. Тэр шалгуурыг давсан байх ёстой. Тэгээд бид бол хөдөлмөрийн яамныхаа мэдээллүүдийг ил тод нээлттэй энэ жилдээ бас их түгээж байгаа. Шалгарын ажлыг хамрагдгийг гэсэн иргэдийн хүсэл бол одоо хүсэлт бол маш ихээр ирж байна. Тэгвэл сайхан угаад байгаа сахуулаа цэцэг ногоо тарихтай хүмүүсийн ер нь жоохон сэтгэл санаа жоохон сэргсэн юм уу гэсэн ийм айс болоод харагдаад байна. Яг зөвөр миний ажлын онцгоос болоод байгаа юм уу ийм зам агрийн ажил их хийгдсэн болоод юм уу? Урмын сайхан уу болоод их унахад тайлдаг болсон байна. 7 метрийн өргөнтэй замыг 14 метрийн өргөнтэй болгох гэж байна. Тэгэхээр энэ чинь шинжлэхийн тулд нөгөө хуучин байгаагаа одоо энэ байгаа асфальтуудыг чинь эргээд хэрэглэнэ шүү дээ. Манай спортыг ер нь хөгжүүлээд байгаа сүүл үед нэлээ одоо сайн болж байгаа юу бол тэрэлтээ хөшүүрэг. Ер нь саяхан олимпик дэлхийн аваргаас медаль авсан тамирчидад одоо цалин урамшуул гэх юм уу цалин гэх юм уу нэлээ тооны нэлээ хэмжээний мөнгө өгдөг болсон. Ерөнхий төлөвлөгцсөн ажлууд бол яг л биелээ. Энэ 7 хоногийн гол ажлууд бол одоо АСЭМ-ийн парламентын цуулга уулзалтын ажил байлаа. Гол ажил маань. Тэр маань 21-22 дугаарын тэг сондгоо хязгаарлалтанд орсон. Одоо үед одоо хурлын маань явагдаад явагдчихэйд. Ер нь энэний бүх ажлыг зохион байгуулах нь тийм амар биш. Одоо нэлээд 300 гаруй төлөөлөгч нар ирчихсэн байна. Тэгээд одоо ахсаа бүтээн сайнаар ингээд буцах баха гэсэн юм байтал. Өчигдрийн удирдлагын зөвлөлийн хурал 14 цагаас суралдаад түнжин гарууд дээр байн хуралдаа тавууд үйлч. Тэндээс цуслангийн замыг дуусгах ажлын үүрэг зарлах чиглэл аваад одоо бид нар салаа зам буюу нөө салхитын шадуулангийн хуурай мохрын яргаатын зам дээр одоо энэ ажлыг гэрээ хийх, ирэх өх ажил эхлүүлэх ийм ажил болов. Одоо дараа 7 хоногоос эхлэх гэж байна. Одоо цуслангийнхаа асуудлуудыг нэг мөр шийдээд авах. Нодлингийн хийсэн зам дээр чинь суурийг хийгээд орхицсан бас дутуу зүйлүүд байгаа. Энийг одоо гүйцээх. Одоо энэ 7 хоног гүйцээх ийм үүрэг чиглэл бол удирдлагын зөвлөөс авсан. Тэгээд дараа 7 хоногт бол тийм ажлуудаа хий гэт ингээ байж байна. Аа ер нь бол бид нэг яриагүй орхицсан нэг зүйл байгаа. Энэ юу вэ? Нийтийн тээврээ бий чинь бас харагддаг. Нийтийн тээвэр дээр бас нэг дараа 7 хоногт дээр ол ажиллаа бас хийх ажил байгаа. Смарт карттан дээр төсөл мэн нүлээ явж байгаа. Тэрний хоёр дахь үе шат одоо ингээ эхлэх гэж байна. Тэгээ энэний бэлтгэл ажлыг бас нүлээ үзэж харах одоо очиж харах шаардлага байдаг. Нэг миний нэг онцлог бол аливаа нэг зүйлийг эхлэхийн өмнө бэлтгэл ажлаа их сайн хийдэг. Нэг алдартай үг байдаг шүү дээ, тийм ээ. Энэ хийн цагт одоо хөлс их гарна. Одоо байлдах одоо тийм ажил хийхэд бол хөлс бага уснаа гэж тийм хүч бага гарна гэж. Тийм учраас ер нь аливаа нэг ажлыг бол бэлтгэл ажиллаа их сайн хийж одоо үр дүнгээ их сайн хүртэх ийм зүйл руугаа явъя гэсэн. Ийм л одоо зүйлийг бол их эрхэм баримтлагдав. Тэхийн тул заавал очиж одоо газар дээр нь үзэх харах шаардлага бол зүйсээр гард. Тэгээ очих нь одоо ямар утга учиртай байдгийг хэрэг ерөн нэг мэдрэмж төрдгийг ерөн ажил хийхэд нэг иймэрхүү байна гэдэг. Тэгээ ялангуяа хүмүүсийн үг үсэг их сайн сонсох хэрэгтэй байна. Тухайн ажил ямар хүн байхаас үл хамааран юу хийх гэж байгаа вэ гэдэг зүйлээ бодвол их сайн бодож хугаах шаардлага үүсэж гардаг юм аа. Тийм учраас бэлтгэл ажиллаа сайн
хийх ажилтнууд бол ажлын бол 90% байна гэж ингэж ойлгож байна. А дээр нь бол ажил ихлүүлэх нь гэдэг бол бас их чухал шүү дээ. Тийм учраас бэлтгэл хангагдаагүй ажил бол хийхэд тийм ээ. Юу нэг ажлын үр дүн болвол их муу гарна гэж. Тийм учраас бэлтгэлийг сайхангаа гэсэн зүйл байна. Манай энэ нэвтрүүлэг бол ганц одоо ирээд нэг удаа суугаад нэг ярьсангүй. Бид бол 7 хоног ийм ажлын 5 өдрийн өглөө болгон явж ажилтайгаа танилцж байдал барь хийдэг. Энэ маань ер нь цаашаа үргэлжлээсээ ер нь энэ байдлаа нэлээд айтайхан зохион байгуулалтаа иймэрхүү нэвтрүүлгийг та бүгд бол бас их одоо өргөн дэлгэр явуулаасаа гэж үзэж байгаа. Тэгээд нийт 25 үздэг үзэгчд маш олон байдаг. Эндээ бүгдэнд нь амжилт хүсээд одоо энэ жил бол одоо их бүтээн байгуулалтын жилүүд бол үргэлжилж байна. Бид бол ер нь 20 он хүртэл бол бүх ажлаа бол хийхээр 2020 гэдэг төр дэвшүүлсэн байдаг. Энийхээ ажлыг бол одоо яг ийм дундаа ороод явж байна. Тэгээд та бүхэн ажлын амжилт ажлаа сайн сайхан үргэлжлүүлээрэй гэж хэлж байна. Гендри асуудал гэхээр дандаа эмэгтэйчүүдийн асуудал юм шиг, тэр тусмаа улс төрийн эрхийнхээ төлөө ярьж байгаа хүмүүсийн асуудал юм шиг ойлголцсон тийм одоо бас сөрөг юм харагдаад байна. Монголд ажилгүй эмэгтэй хүүхэд гарах юм бол ядаж хүүхдийнхээ одоо тий наазахын хэрэгцээ нь одоо шаардлагатай байгаа. Тэр одоо хөрөнгө мөнгөний дэмжлэгийг авч чадахгүй байгаа нь өнөөдөр асуудал байна. Эмэгтэйчүүд улс төрд оролцсоноор ямар ачаал бүтэлтэй юм бэ гэхлээр нийгэм илүү одоо хүнд ойрхон хүүхдийн асуудлыг бид нар ер нь бас их өөр үзгээс харах шаардлагатай болж байна. За сайн байцгаана уу. За юуны өмнө шинэ өглөөний минь төргий. Тэгээд нөгөө хүсэн үлээсэн цаг хугацаа гэдэг шиг нийгмийн ажил Монголын эмэгтэйчтэй холбооны одоо сүүлийн 3 одоо сарын туршид бас бэлтгэлээ базааж хангасан Социал төрний олон улсын эмэгтэйчүүдийн хурал маань өнөөдөр 14 цагт албан ёсоор эхлэх гэж байна. За өчигдөр бид бүх гадныхаа зочдыг хүлээж авлаа. Ингээд одоо бүх зочид маань цагтаа эх оронд маань морилж ирсэн байгаа. Одоо гаднаас ирсэн дөрвөн дэд ерөнхийлөгч маань хамтдаа суугаад энэ хурлыг зохион байгуулах удирдах зөвлөлийн хурлаа хийж байна. За бид бол одоо Монгол талаасаа бүх зочид урилга мандатаа тарааж хүргээд ингээд бэлтгэл ажил маань хангагдсан байна. Одоо хурлаа эхлэхэд бүгдээрээ бэлэн болсон байна. Хамгийн их бүтээлч одоо 7 хоног байсан гэж хэлж болно. Ягаад тэгэхээр олон улсын хурлыг одоо эх орондоо бас хийнэ гэдэг бол нийгмийн ажил Монголын эмэгтэйчтэй холбооны хувьд нэр төр хэрэг байлаа. Ягаад тэгэхээр зөвхөн одоо манай холбооны ажил биш. Монгол эмэгтэйчүүдийн маань ажил хэрэгч байдал, хариуцлагатай байдал, за одоо энэ асуудалтай хандж байгаа олон талын үнэлгээ бол одоо гадны одоо зочин улс орнуудаас авах учраас энэ 7 хоног бол манай хамт олонны хувьд бол миний хувьд бол хамгийн бүтээч 7 хоног байсан хэлхий. За юуны өмнө одоо ажлын 5 өдрийн туршид бас бидний хийж байгаа ажлыг үзэгчдэд хүргэсэнд маш их баярлалаа. Үзэгчдэд маань бидний ярианаас бас тодорхой зүйлийг ойлгож энэ одоо хурлын ач холбогдлыг ойлгосон байх. Тэгээ нэг олон улсын хурл хийнэ гэдгийг маань ач холбогдол юу юм бэ гэхээр энэ хурлаас гарч байгаа Улаанбаатарын тунхаглалт өнөөдөр олон улсын төвшөнд амжилтанд хүрсэн олон эмэгтэйчүүд одоо олон одоо охид бүсгүйчүүдийн амьдралаар туршигдаад зөвлөмж болгоод олон улсад тэрийг нь мөрдлөг болоод аваа явж байгаа энэ зүйлийг Монгол улсад энэ зочид маань өөрсдийн биеэр ирж хэлж ярьж өгж байгаа нь өөрөө хизээч одоо хуучрахгүй тэгээ бас олон жилийн урт настай ийм одоо зөвлөгөө байна. Тийм учраас энэ зөвлөмжийн дагуу Монгол орны олон эмэгтэйчүүдийн өдөр тутмын амьдралд нь гэрэл гээгээ асч итгэл үнэмшил бий болж улс төрийн шийдвэр гарах төвшөнд их оролцоовол эмэгтэйчүүд их маань нэмэгдэнэ гэдэгт огтхонч эргэлцэхгүй байна. За баярлалаа. Их өдөр өрсөлдөж штэ. Нийтхийн өглөө сош моншихгүй байдаг. Хинч өглөө босонготой мур муу мухай бичдэг байхгүй. 7 хоногт нэг 2-3 өдөр чадвал бас фитнест орохыг боддог. Өөр хүмүүс маань өнөөдөр Монгол улсын 3 сая иргэний нэг болж төрснийхээ хайр алмжийг хүртэж чадчихжээ. 90-ийн хүртэл уг нь манай боловсрол эрүүлэндийн салбарыг их сайн байсан. Монгол улсын үл боловсролын салбарт бас тийм муу улс гэж өнөөдөр хаач бидний бас дүгнэдэггүй.
Why would you want me to sit on an advisory committee if I'm new? Yeah, I know. Yeah. So, сайн байна уу? Өглөөний мэнд. Өнөөдөр бас хит хитэн томоохон ажлууд бас одоо тагтж байна. Манай нийгмийн ажил Монголын эмгтээчтэй холбооноос социентерний Азийн бүсийн эмгтээчтэй цуулганыг Луска зочид болоод 2 хоног зохион байгуулахаар өнөөдөр гадны зочид төлөөлөгчд нь ирсэн. Ингээ 2 цагаас нээлттэй хийх гэж байна. За өнөөдөр бас АСЭМ бас Монгол улсд бас ингээд нээлттэй бас албан ёсоор бас хийж ах шиг байна. За манай миний төгсөн хятад төгсөн сургуулаас манай сургуулийн хэд хэдэн декан профессоруд бас хүрэлцэн ирсэн, бас Монголд хүрэлцэн ирсэн байж байгаа. Би бас тэд нартайгаа оройн зоог бас барих хэрэгтэй байж байгаа. Тэгээд жил болгон бас 2-3 оюутан бид нэр бас сурахаар болоод энэ сайхан баяртай мэдээ бас хүлээж аваад одоо өнөөдөр би бас манай сургуулийг Ээлийн сургуулийг надтай хамт төгсөн хүнтэй бүтээр хамтдаа кофе уугаа манай Америкт үзэгчтэй холбооноос зохион байгуулж байгаа ажил дээр бас дэмжлэг үзүүлээч гэдэг ганц хоёр одоо гитэй сургуульд сурч байгаа оюутнуудаас байгууллага дээрээ дадлаг хийлгэж ажиллаулээч гэдэг хүсэлтийг тавих гээд би асууж байна. Тэгээд бас энэ хугацаанд хамт байсан үзэгчтэй бас баярлалаа. Тэгээд өнөөдөр Монголын нийгэм эдийн засагт бид нар өнөөдөр сонгууль гэл бүх юм бас буталж байгаа шүү. Гэхдээ бид нар өнгөтэй өөдтэй байна уу да. Хин одоо хаана юу хийж гэн, юу хийхээр өнөөдөр төлөвлөж гэн гэдгийг бас бид нар тэгээд заашгүй бас харах хэрэгтэй. Хүн болгонд одоо өөр өөрийн үзэл бодол хэдийгээр байдаг ч гэсэн улсрын намуу ч гэсэн тэ өөр өөрийн үзэл баримталтай байгаа ч гэсэн бид нар улс орны хөгжил гэсэн мэтэрч нэг цэгээр бид нар бүгдээрээ зангидагдчих байгаа бах. Энэ өнөөдөр эмгтээчүүдийн оролцоо ч гэсэн залуучуудын оролцоо ч гэсэндээ туйлын өнөөдөр хэрэгтэй энэ цаг үед бас ирсэн байж. Бид нар яг хийсэн ажлаа нэгдүгээр ярихаасаа бас илүүтэйгээр бид нар бас нөгөө талаар хийх гэж байгаа ажлаа энэ 7 өнөрт би бас ярихыг бас зорьлоо. А дээрээс нэмээд өнөөдөр залуучуудын бас төлөөлөл болж байгаагийнхаа хүний хувьд өнөөдөр гадаадд төгсөөд ирсэн олон залуучууд юу хийж байна? Монголын залуу эмэгтэйчүүд юу хийж байна? Бидний амьдрал, тэгээ карьер өнөөдөр хөөгд явж байгаа манай эмэгтэйчүүдийн амьдрал, залуучуудын амьдрал бас хэрхэн яж өргөн хэмбэ гэдэг талаар бас үзэгчдтэйгээ хуваалцах ус оролтлоо. За, баярлалаа.